Эрхэм танд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Хямрал ба бизнесийн боломж видео хийж тавтай морилно. Бид бүхэн өнөөдөр маш амаргүй нөхцөлд амьдарч байгаа гэдэг тавхан үлэн жившэрж байгаа. Тэгэхээр бид бүхний өмнө маш олон хүндрэлүүд тулгарад байна. Жишээлбэл эрүүл мэндийн эрсдэл, эдийн засгийн хануугийн хямрал, бизнесийн хямрал, за харилцааны хямрал, өрх бүлийн хямрал гэдээ маш их амаргүй цаг хугацаанд бид бүхэн амьдарч байгаа. Гэхдээ та үнэхээр бизнес сэтгэлгээтэй байгаа цагт альва зүйлээс боломжийг олж харах бас чадвар танд байгаа. Өөрөөр хэлвэл хямрал бол хоёр талтай. Эсвэл бид бүхэн хүндрэл бэрхшээлleg олж харна, эсвэл шин боломжийг олгож өгдөг. Яг нь бол яг хямралын үед бол маш олон шин боломжууд гарч ирдэг. Тэр та бүхэн мэн өнөөдөрний видео хичээлээр бид бүхэн энэ хямрал гэдэг чинь яг юу юм бэ? Ямар зүйлтөөр явагдаад байгаа юм бэ? Энэ хямралын дараа чүмөө энэ хямралын үед ямар боломж бий гэдэг талаар та бүдэ хаваалцах болно аа. За тэгэхээр ажилт дүрлийн энэ дөрو үе шатны тухай ойлголтыг та бүгэнд өргөх гэж байна. Хүн төрөлхтөн масс үйлдвэрлэлийг бий болгосон цагаас ер нь ер нь энэ ажилт дүрл хөгжсөн цагаас эхлээд бол энэ дөрو үе шатыг туулсан баа. За 1-р нь бол энэ уурын хэрчмч мү гараад авсан механижлтийн эрин үе баа. 2-р нь бол масс үйлдвэрлэл эхэлсэн За тэгээ цаг хугацаа хэрчмээр гаргаж явсав үе нь олвол энэ 2 дахь удаагийн үед нь орж байна. За гурт нь олвол өнгөрсөн зуунд энэ автоматжуулт боיו компьютер болон электроник юм том ажилтүрлийн 90 ихэлсэн. Энэ олвол 3 дахь үе нь. А 4 дахь үед нь олвол энэ key physics system, internet, social сүлжээ гэсэн ийм одоо ажилтүрийн дөрөв дэх үе шат төр бид бэд бүгэн явьж гээна. За тэр ийм цаг үед Ийм хямрал тохиолдсон үед яах вэ? Яагаад ер нь хямрал бий болоод байна вэ? Урд мөний хүн төрөлхтний түүхэнд хэр зэрэг ийм хямралуд бий болж ирсэн бэ гэдгийг та бүхэндээ энэ орсын эдийн засгч Айл одоо 20 дугаар зууны ихээр өөрийн эдийн засгийн уналт босолтын хөгжлийн энцикли гаргаж авсан Контрактиви э, схемих та бүхэндээ дэ танилцуулж. Тэр энэ контрактив бол яг энэ аж үйлдвэрийн эрентэд холбоотойгоор эдийн зэрэг бол нэг бол хэдрэхий а то хөгжиж оргилдо хурддаг эсвэл тодорхой хугацааны дараа ол улданд хурж яраалд очдөг гэж ийм одоо унж болсон ийм циклер явдга гэдгийг гаргаж тайлсан байсан. За өнгөрсөн 2-300 жилийн өмнөөс олвол 50 жилийн хугацаатай энэ эдийн засгийн хямралууд тохиолддог байсан гэдгийг ол контракт хэлсэн байдаг. Тэгэхээр ол яг түрүүний хэлсэн энэ эрчим хүч, дэд бүтцэд бүтц энтэй холбоотойгоор ийм тодорхой үе шаттыг даван туулж исэн бэна. За тэр энэ контратив циклиг хараад үзэх юм бол өнөөдрийм бидний амьдарч байгаа энэ цаг хугацаа бол я хараг үе эдин цагийн хамгийн олон та өрөө орсон хамгийн яроодгоо орсон ийм цаг үед бид нар явж байна. Гэхдээ энэ дөрو мөчлөг байгаа. Эдин цагийн мөчлөгийн дөрвүй гэж байгаа. Энэ мөчлөгийн үеийг танилцуулах юм бол альваа эдин цаг бол ул өрнөл хэсгээ агуулдаг өрөө оргил хэсгтээ хүрдэг. Ингээд уналт руу ордог а сүүлээр нь уналтаасаа бүр буурсанаад хямрал уурддаг гэж энэ эдийн засгийн өсөлтний дөрөвөн үе шатыг даван туул бима гэдгийг кондратив хэлсэн байгаа. Тэгэхээр бид бүхэн баг одоо яг энэ хямралын үед боيو бүур дооцголтөй хөрцсөн ийм цаг хугацаанд л амжирж юм гэсэн. Тэг гисэн ч хэдий ч энэ бүр яроолго доошо хил хязгааргүй өргөжлөөд байгаа хөө. Энэ хямрал ч н өргөжлөөд явсараад яроолд очиод зогсно. Ингээ яроолд очиод яах вэ? буцаад сэргэдэг ийм цаг л үйлөв явагдах гэсэн үг. Тэгэхээр бизнесмен хүн бол та бизнес хийхэд хүсэж байгаа бол энэ өөртөлд энэ цаг үед өөртөлдөнд бэлэн байх нь маш чухал байдаг. Өөрөд тэлбэл хуучин арг... аргаар ажиллаад байгш. Шинэ арга аварилгаарч, шинэ одоо цахим бизнесийг бий болгож, цахим шилжилтийг хийж, цахим ертөнцид дижитал ертөнцид ажиллах бүх арга зүйсгийг суралцах боломж таны өмнө байна. Тэхийн бол та яг энэ хямралтай үед шинэ боломжийг олдж авах юм бол эдийн засг өсөд ирсэн тэр цагт бол та өөрөө хожих болно гэдгийг та бүхэнд та дуулгая. Тэгэр эн Роберт Киясакигээд баяав ядуу авыг номыг бичсэн өөрний одоо баяав ядуу аав гэдэг маш том сургуулыг би олгосон. Дэлхийд дахин хідэн одоо саяар борлогддог бестселлер номуудыг гаргасан энэ Роберт Киясаки болвол хямрал олвол бизнес эхлэх, шинээр бизнес эхлэх хамгийн том боломж юм а гэдэг хэлсэн байдаг. Ман ашигч гэсэн маш олон хямралуудыг үзэж, тэгээ тэр хямралуудын үед бол зөв хөрөнгө оруулалт хийснээр өөрийнхөө хөрөнгийг бас өсөх чадсан гэдэг түүхөө ярьдаг. Тэгээ Роберт Киясаги гаргасан нэг алдартай ийм дөрвөн тал квадрат байдаг. Энэ квадратод оол бол дэлхийдэр байгаа 7.7 тэрбум хүний орлого олдог ин талсуудыг харуулсан байж тэгэхээр эхнийх нь бол хөсөний ажил 2-р нь жижиг дунд бизнес 3-р нь том бизнес ба эмлемийн бизнес а 4-р нь хөрөнгө оруулалт гэж Роберт Гьясаки хэлсэн байх нэ тэгэхээр бид бүхэн хаанаас орлого авж гээнаа энэ секторуудын хаананд байна гэдгээс шалтгаалж энэ эдийн засгийн хямралыг бид бүхэн хэрхэн яаж давн туулах энэ нөхцөл байдал бас үүсч идэг энэ дөрвөн секторийн хүмүүс бол дөрүлээ өөр сэтгэлгээтэй байдаг гэдгийг роберт киясаки гэсэн байх нэ. Хэрвээ та санхүүгийн байдлаа зөв тодорхойлж сурвал ямар ч цаг үед ямар ч хямралын цаг үед бол өөр өөр ха хөрөнгийг өөр өөр ха санхүүг баттай хамгаалч чадна. Тэгэхээр энэ ямар ойлголтоо вэ гэхээр энэ санхүүгийн квадрантын ойролцоо байгаа. Энэ бол орлого зарлага, актив пассив гэдэг зүйлийг маш сайн ойлгож авах. Тэгэхээр ихэнх хүмүүс бол мөнгө олоод мөнгөө зархаа мэддэг. Ин гис ин гис нэрээ хойтормоор урт тормоо нөхөж явдаг байнгын өөр зээлтэй ийм байдлаар санхүүг зөксүүлдэг. А гítэл зарим хүмүүс бол маш их хэрэгцээгөө хөнгөийг худалдаж авдаг. Энэ бол пассив хөрнгөнг гэдэг. Хэрэгцээгөө хөнгө худалдаж авснараа зээлийн хүү төлөх. За татрын дарамт тийм ээ. За тэгээд а зардал маш ихээр гарах гэдээ энэ олон дарамтуудыг хүлээж авч яадаг. Тийм учраас улам их ажиллах хэрэгтэй гэдэг, улам их орлого нэмдүүлэх хэрэгтэй гэдэг. А ганц хөдөлдөх хүчин бол өөрийн өөрийн бий байдаг. Ингээ зөвхөн одоо өөрхөө аа пи хөдөлгөж орлого олдог, өөрө зөвсч хоороо орлогоо болдог. Тэгм учраас энэ пассив хөрөнгө бол бол байнга таны халааснаас мөнгө гараад байгаа хэлж байгаа. Харин актив хөрөнгө гэдэг нь таны халааснаас мөнгө оруулж ирж байгаа тэр хөрөнгө хилээд хилээд байгаа. Тэгэхээр бол актив хөрөнгө гэдэг нь та бизнестэй, хувьцаатай, үйл үйл төврэнтэй, үнэт металлтай мөн ингэж өөрөлд хэлбэл та ямар нэгэн бизнес хөрөнгө оруулт хийгээд буцаагаар тэрнээсээ орлого авдаг, мөнгөний эргэлтэнд байж идэг. Та ажиллаж исэн ч ямар дисэн ч унтж исэн ч таны халаас нь мөнгө орж ирдэг. Ийм актив бүтэхийг болвол жинхэнэ бизнесийн одоо боломжийн нэрлээд байгаа юм. Тэгэхээр бид бүхэн мөнгөний араас хөөгдөх биш, мөнгийг өөрөөсөө өөрөө араас явуул цорхно мөнгөтэй болиё гэж хөсөж байгаа хүм болгон мөнгөтэй болтгоо харин үнэхээр акци хөрөнгө бий болгоё гэдэг хүм болвол энэ боломж өмнөд нэгдэх. Тийм учраас энэ хямралын үед бол чинь боломжийг шүүрж авч шинэ боломжийг эхлэх нь хамгийн зөв оночтой гэж бол дэлхийн оло олон тэрбмтүүд хэлж байна гэж ойлхны. За тэгэхээр бид бүхэн энэ хямралын үед төсөж гарахын тулд ямар бизнесийг олж харах вэ? Ямар бизнес хийвэл их зөөр вэ? За энэ таван шалмуурыг гаргаж тавила та бүхний ха өмнө за нэгдүгээр нь бол өөрчлөлтөнд бид нвах хэрэгтэй хуучинсаг сэтгэлгээтэй хуучин арга барилаараа яваад бид нар хоол өрөх. Хэрвээ та нэг дэлгүүр ажилуулдаг, мухлаг ажилуулдаг ч юм уу, хоолны газар энэ төр ажилуулдаг бол та маш хурдан өөрчлөлт хийж өөрийнхөө үйлчлэгээ бүтэцтгөөнээ цахим шилжилтэнд оруулж, цахим орчин руу оруулж энэ social media гаас ч юм уу бизнесээ суралцаж, онлайн худалдаа хийж бүх арга хэрүүдэд суралцаж шилжилт хийх тусмаа л та илүү амжилттай тэрнэ. За магадгүй та хоо хөний зөвлөгөө өгдөг байж болно, коучинг хийж болно, маш олон аргауд бий ч тэр энэ аргуудын талаар ч гэсэн та бүхэн бол тусаа бас видео хийлэр сонсох болноо. За хүний суурь хэрэгцээ хангасан бүтээгдэхүүнтэй ажиллах чухал болчоод байна. Өнөөдөр бид бүхэн тоосрохч зарад ягхан болвол хідэн удаа ямар эргэлттэйгэр өрх бөлүүд мэн тоосрохчийг авах хүлээ та сорогч угаалгын машин жишээлэл тийм ээ бараа эргэлдгүү хурдан эргэлдгүү ийм бүтээгтүүнтэй ажиллах юм бол бас их хол явахгүй. Тэгэхээр одоо суур хэрэгцээ гэж юу хэлээд байна вэ гэхээр хүний идэж жоо хамгийн түрүүнд идэж жоо хэрэгцээ хоёр дахь тунаар эрүүл мэндийн хэрэгцээ хамгийн чухал хэрэгцээ болчиход байна одоо. Тэгэхээр бол хүн магадгүй ээлж хувцас авахаса илүүтэйгээр эрүүл мэндэд хөрөнгө оруулалт оруулъя гэдэг нь илүү хүний заашгүй юм шаардлага тулгарч байгаа гэсэн үг. За тэгэхээр Голтон болохоор чинь таны үйлдвэрлэгээ, таны бүтээтгэмж, таны бизнес заавал ч гэдээ цахим шилжилт хийсэн буюу онлайнд суурилсан багс. Энэ бол бүх үйлдвэрлэгийг өнөөдөр цахим орчинд шилжүүлж болж байгаа. Өөрөд телевилт та онлайн худалдаа, бүтээтгэмж түгээх, за бүтээтгэмж захиалга авах хүмүүст хүргэх ч юм уу тий. За хамтын ажиллагааны уулзтийх, ямар нэгэн өдөрлөгс хоом байгуулах, арг хэмжээ зохион байгуулах бүх зүйлийг онлайнд хийж болж байгаа. Хамгийн гол нь та энэ дээр бол бүлэн багач хэрэгсэл олох юм бол илүү даваа талтай гэсэн үг. За хөрөнгө оруулт баг ийм бизнес хийх нэг зүг. Хөрөнгө оруулт баг буюу бизнесийн зардал багтай бизнес. Одоо бол бид бүхэн их зардалтай, өндөр хөрөнгө оруулттай бизнес дан дангаараа хийж чадахгүй. Энэ бол бас эрсдэлтэй гэсэн үг. Тийм учраас бол нэг нь та яг өөрийн шинэ бизнесийг эхлүүлэх гэж байгаа бол хамгийн бага хөрөнгө оруулттай, хамгийн бага зарлттай бизнес их ирэлт хайгуулт гарах нь хамгийн зөв юм аа. Тэгээ та бүхэндээ манай видео хичээлүүдээр энэ боломжийн талаар бас танилцуулах болно. За дараа нь бол хамтын оролцоо. Тэгэхээр хамт та олоола яввал хоол явна, ганцаараа яввал хурд явна гэдэг. Тэгэхээр хурд явханд чухал биш, одоо хоол явханд чухал дий. Хоол явхын тулд танд бэлэн сургалтын програм та, бэлэн платформ та, бэлэн цахимд ажиллах бага зэрэглэдэй, таныг заагаал сурах мянтар та ийм баг танд их чухал. Тим болцоо байхын бол та өнөхөр өсөнд дивжэн хөгжнө гэдгийг та пүндэ хэлээ. Тэгм учраас та бүхэн мэнэ энэ ALC буюу олон улсын манлалэгчдийн багийн амжилттай акцийн болцлын тогтолцоо гэдэг боломжийн талар бас дараагийн видеочлоор сонсох болноо. За ингээд өнөөдрийн хэлтгэлийг дараах үгээр дуусгая. Шуурхны үед сул нэгэн салхинаас нуугддаг бол хүчтэй нэгэн салхин термо босгодог. Ингээд та бүхэндээ өөрийнхөө салхины термог босгох болтугай гэж хүсэн ерээ.